А эхний үед энэ нөлөө энэ төвсөн маань Монгол анхудаа гэдэг утгаараа хичнээн Монгол хүн хэрэгсэл тухай бийгс шалгуул хүмүүс эхний үед амьдтай байж байгаа. Энэ одоо бидний юу төтж байгаа байгууллага шагналын хэд томсгох өшөө орлын шагналыг харж ирэх юм бол амьдтай бас зөвхөн Монгол боловчтой байна. Усралтай. Я хочу, чтобы ты был.